Ямар шинжтэй вэ? Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр багштайгаа хамтраад эд зүйлсийг ямар шинжтэйг мэдцгээе. Бичлэг дээр юу гарч байна вэ, хүүхдүүд ээ? Анхааралтай үзээрэй. Хүүхдүүд ээ, бидний оршин буй дэлхийд маш олон зүйл оршин тогтнодог. Бүх бие залуу шингэн. Бичлэг дээр юуны тухай гарч байна вэ, хүүхдүүд ээ? Мэдээж хатуу шингэн хийний талаар гарч байна. Алим ямар шинжтэй вэ, хүүхдүүд ээ? Алим нь улаан өнгөтэй, бөөрөнхий хэлбэртэй, хатуу шүүслэг, анхилам үнэртэй байдаг байх нь ээ. Шороо ямар шинжтэй вэ, хүүхдүүд ээ? Дөрвөлжин хэлбэртэй, 6 талтай, хатуу бөх байдаг байх нь ээ. Бөмбөг ямар шинжтэй вэ, хүүхдүүд ээ? Дугуй хэлбэртэй, зөөлөн, хөнгөн байдаг байх нь ээ. Гэрийн даалгаварт номныхоо 14 дугаар хуудасны дасгалыг хийгээрэй.